Сайн байцгаана уу? За энэ удаа бид 2-р сарын 28-ноос 3-р сарын 4-ний хооронд Хөвсгөл нуурын дээгүүрээ Хөвсгөл нуурынхаа мөсөн дээгүүр аялсан аяллаахаа тухай товч харуулах гэж байна. За Хөвсгөл нуурын дээгүүр бол бид анх бол 2013 онд анх удаага Хөвсгөл нуурын ханхаас хатгал хүртэл 137 км замыг дугуугаар туулж исэн. Тэрнээс хойш одоо 2017 онд мөн Хөвсгөл нуурынхаа мөсөн дээгүүр дугуугаар аялаад цаашаага бид нэр тайг орж исэн. Жигдлийн давагаар даваад Арсангол уруудад тэгээ дарахтын отхороор дамжаад тайг орж исэн юм. За энэ удаагийн аялал маань бол одоо 3 дахь аялалмар болж байгаа. За нийтдээ манай багийн одоо 12 гишүүнтэй баг явсан. За ер нь энэ удаагийн одоо аяллалын аяллаа бол бид нар Хөвсгөл нуурын мөсөн дээвэрний 180 км замыг туулахар төлөвлөж байсан. За эхний өдөр бид нар Мөрөн хотын ойролцоо тултын тохой гэдэг жуулчны баазд хоноод тэгээд та бүхэн сая харж байгаа одоо Хөвсгөл нуурын дээр хатгал дээр ирчээд эндээсээ бид нар ханх хүртэл машинаар яваад тэгээд ханхаасаа Модонхүү арал руу дугуугаар явахаар төлөвлөж байсан. За гэхдээ эхний өдрөө бол бид нар бас дугуугаар одоо Улаанбаатараас гараад бас нэг 7-800 км машинаар явцсан байсан учраас Модонхүү арал өнгөрөөж яваад нэг 45 км дугуугаараа явж бие халаалт хийх. Биеийн чилээ гарах тийм зорилгоор эхний өдөр 40 км дугуунсан байгаа. За Хөвсгөл нуурынхаа тухай бас хэлүүлээ сайхан. Хөвсгөл нуурынхаа тухай мэдээлэл үгий те. Хөвсгөл нуур бол одоо Монголын хамгийн гүн нуур гэж яВДэг. За 262 м гүнтэй. Тэгээд ер нь бол Монгол улсын хам 2 дахь том нуур гэж яВДэг. За дэлхийн цэвэр усны 0.4% буюу за 1% гэж мэдээлэл өгсөн байдаг. За 2 сая гаруй жилийн настай гэж яВДэг. За ер нь бол яг байгаль нуур, хөвсгөл нуур хоёрыг бол дэлхийн хамгийн цэнгэг устай нуурууд. Цэнгэг усны одоо гол нөөц нуурууд гэж үздэг. За байгаль нуурч гэсэн нэг 2 сая гаруй жилийн настай байд юм байлаа. Тэгээд энэ хоёр нуурыг бол Оросууд Ахтүү нуур гэдэг, Монголчууд Ихчтүү нуур гэдэг тэгээд хүн холбоотойч гэж үздэг. За Хөвсгөл нуурт бол нийтдээ 46 гол цутгадаг. Ганцхан эгийн бол их авч урсаа сэлэн мөрөнд цутгаад нийтдээ нэг 1000 орчим км урсаад байгаль нуурч цутгадаг. За ер нь бол яг байгаль нуур, хөвсгөл нуур хоёрыг зөв газрын зураг дээр шугам тавьж яагаад одоо хэмжигд бол хоорондоо ерөөс 200 км зайтай байд юм билээ. За бид нар ингээд яваад ханх тосгонд ирсэн. За ханх бол ер нь бол Монгол улсын хамгийн хилийн одоо хамгийн хойд талын сум аа. За Оросын холбооны улстай хил залгадаг. За амжиргааны гол сурвалж нь болохоор аялж жуулчлал. За Оросын жуулчтаас нэлээ мөнгө олдог тийм сум юм байлээ. 2000 гаруй хүн амтай. Монти гэдэг одоо Оросын холбооны улстай хилэлдэг бомбт байдаг. За энэ бомбт маань одоо сая хоёр улсын ерөнхийлөгчийн одоо уулзалтын үеэр олон улсын бомбт болохоор яригдчихэж байгаа. За энэ дэч бас ханхын ард иргэд их тийм баяртай байт юм байлаа. За яг биднийг очсон 2-р сарын 28-ны өрөө. За ул хил анхынх нь нэлээд баяртай байсан. Яг л 3-р сарын 1-нд Оросын холбооны улстай газрын хил нээгдчихэж байгаа. Тэгээд Орос жуулчт маань орж ирнэ гэд их баяртай байсан. За тэгээд энэ тосгонд маань бас одоо үзэж харах нэлээд олон сонирхолтой зүйлүүд байт юм байна. Тэгээд яг манайхны хэдлэр бол одоо Улаанбаатарынхны ойлголтоор бол зайсан толгой дээр нь гараад бид нэр далайг харсан. За тэрнээс гадна ханхи 13 овоо гэж байт юм байлаа. За тэрийг бас үзэхэд нэлээд сонирхолтой. Мөн Чингүнжвийн хөшөө дувсглууд бас энд үзэх тийм боломжтой газрууд байт юм байлээ. За тэгээд ер нь бас ханх тосхны талаар бас нөгөө хүмүүсийн хамгийн сайн мэдхний кино гэдэг тийм ээ.
илүү сартай 100 гэдэг илүү сартай 100 киногаар санх сумыг бол бидний хувьд төсөөлж очсон. За тэр илүү сартай 100 киноны одоо тэр дамжлага ачлах бааз нь тэр 70 эрэг дээр байдсан юм байлээ. Тэгээд бас тэрийг бас очиад үзэл үзэж болохоор. За ханх сум маань сүүлийн жилүүдэд бол Монголын уулчт нийтэнд ихэр зөрөө очихулсан. Ягаад гэвэл энд одоо соёны нурууны ноён оргил мөх сардаг бол 7 түвшнээс тэгш 3491 метрийн өндөртэй. За бидний ханхаас гараа явж байгаа нэг хөөрхөн цагаан нохоо бидний одоо дахад энэ нохотоо зүг бид нар хатгал орсон байгаа. За ер нь цагаана гэд нэрлээд нэр өгсөн чинь угаасаа энэ нохоо бол цагаана гэдэг юм байлээ. Тэгээд энэ өөр яг түр нутгийн хүмүүсийн за бас энэ аялагчдын одоо өгч байгаа сэтгэлээс харахад бол нохоо маань хатгал анхын хооронд ингээ байн гүйжид юм болов уу гэж ойлгосон. Энэ нэг хөөрхөн нохоо байгаа. За бид нар ханхаас хатгал ханхаас гараад модон хүү арал одоо 60 км гэж төлөвлөж ирсэн. За яг яв нөгөө далаа дээр машины зам одоо яг шууд шуумаар татцсан юм шиг тэгж явах аргагүй байдаг учраас нийтдээ бид нар энэ өдөр 67 км замыг туулсан байгаа. За эхний 40 км нь бол араасаа салхитай байсан бол сүүлийн 20 км за 27 км нь бол өмнөөсөө салхитай тийм байсан. За энэ жилийн хувьд болохоор 70 маань нэлээд цастай. Тэгээд юм машин замаар гарах ямар сонголт байхгүй. За 70 дээр үндсэндээ нэг 10 см орчим зузаан цастай байсан учраас машин явсан замаас л гарах юм бол дугуй гарч ийхт юм боломжгүй байлаа. За бидний хувьд яг уу ер нь энэ өдөр аяллаа болохоор өглөө бид нар ханх сумаа үзчихээд ханх сумынхаа одоо түүх соёлын дурсгалт газруудыг үзчихээд тэгээ 11 цагийн үед эхэлсэн байгаа. За энэ жил эсвэл нуур маань энэ урд жилийнхээс нилээн цастай. Нуурын мант бол илүү хөдөлж байгаа. Явхад бас жоохон төвхтэй машин явсан замаар явах боломжтой байна. Өнөөдөр бид ханхаас гараад модон хүү гэдэг арал дээр чонгох хэвээр нийтдээ 60 км зам тоолно. Тэгээ манай баг нийтдээ 12 мөнгө бүрдэлт хүртэл явж байгаа. Өчтөө юм аа. Хүн чинь сайн. Аялын туршлага сайтай тийм хүмүүс. Яваа юм байна. Явчихсан. Сая өглөө өглөө дууссан тийм ээ. Энэ хүсгэл нуурын мандалтайгаар мөсөн замаар 130 км. За нийтдээ бол бид 180 км мөсөн замаар явна гэж бодож байгаа. Тэгээ энэ 180 км маань бидний хувьд бол бас өвлийн ойл юм да. Өвлийн ойлд тоо оролцож байгаа нэг хэлбэр гэж ойлгож байгаа. Энийг тооцоо бас үсчихсэн. Баяртай болоод За ингэж энэ өдрийн төгсөлд бол бид нар энэ модон хөө гэдэг арал дээр майхантай хонох ёстой. За модон хөө гэдэг арал бол одоо хөвсгөл нуурын хамгийн том арал. За хөвсгөл нуур маань өөрөө дөрвөн аралтайгаас хамгийн том нь модон хөө гэж яддаг. За бас бид нар бас нэгэнт одоо хөвсгөл нуурыг өмнө хүртэл туулж байгаа учраас бас нэг майхантай нэг шүн арал дээр хондох нь бас сонирхолтой байх юм болов уу гэж бодоод модон хүү арал дээр хонсон байгаа. За модон хүү арал бол ер нь бол зүгээр мандал нэртэй уул юм байлээ. За модон хүү арал дээр ирж байна. Цагаан харагдаж байгаа их шөрөөтэй уул нь эцэгтэн уран дүш уул харагдаж байна. За өнөөдөр бас тийг наашаага зам нэлээ сайхан араасаа салхитай байсан боловч модон хүрүүгээр гээд харин зам нэх мө цас ихтэй айгүйх дэржигнүүртэй донслоготой байла. Арал маань өөрөө бол нуурынхаа мандлаас 126 м өндөрт
хамгийн өндөр цэг нь байрладаг тийм уул за битүү модоор хучигдсан. Тийм учраас модон хүй гэдэг нэртэй болсон тийм арал юм билээ. 3 км урт 2 км өргөн нийтдээ 5.8 км талбайтай том арал. Яг сонирхолтой хэлэхэд бол энэ арал маань Монголын хоёр дахь том арал юм байна. За Монголын хамгийн том арал бол Харус нуурын Агваш гэд арал байдаг. За тэрний дараагаар энэ Модонхүү арал орд юм байлээ. Аа за өглөөний минь монголчоор хөвсгөл нуурын Модонхүү арал дээр өглөөний 8 цаг болж байна да. Өглөөний минь намаа дуудаж сэрээсэн гэтэрэг дуулаач. За энэ удаагийн аялалт маань одоо нийтдээ 12 хүний бүрэлдэхүнтэй баг явсан. За энэ дотор маань ганцхан эмэгтэй явсан эрдэнтэс оролцсон даваа жаргал хэмээх бүсгүй. За даваа жаргал бүсгүй бол бас одоо юу гэж хэлэх юм тийм сонирхолтой хүн байна лээ. Анх дөнгөж дугуй унд сураад тэгээд Монголын нутгаар ингээд баруун аймгаас зүүн аймаг хүртэл Ховд аймгаас Доронт аймаг хүртэл нийтдээ 3000 км замыг 70 хоногт туулсан. Тэрэн дэхтэй хамгийн гол нь сая энэ 2021 оны өвөл 11-р сар туулсан юм билээ. Тэгэхээр дөнгөж дугуй унд сураал тэгэл одоо 3000 км замыг туулчихж байгаа нь бас тийм сонирхолтой санагдчихсэн. Зоригтой бүсгүй байсан. Тэгээд энэ удаагийн аялч гисэн бидэнтэй хамт ингээд замыг туулсанд нь бас баяртай байгаа. За энэ аялалт маань бас хамгийн холоос ирж оролцсон одоо Доронтой аймгаас ирж оролцсон Баатархүү маань байгаа. За Баатархүү бол бас за яг жийлтээс нарахад бол ерөнхийдөө тийм талын дугуйчин гэдэг нь бол харагдчихсан. Тэгээ жийлт нь тийм одоо сприт чиглэлийн ер нь тал дээр бол маш хүчтэй жийдэг тийм хүн байлаа. За бусад дугуйчдын хувьд бол яг юмкит чигд ингээд баг манай багийн хувьд бол маш тийм чигд темптэй бас хүчтэй тийм баг байсан ингээд хэлэх хэрэгтэй байна. За энэ бидний одоо ингээд нөгөө далаа дээр ингээд дугуугаар дугуйтай ингээд аялж яхад хүмүүс нэг зүйлийг ингээд сонирхож асуугаад байгаа юм. Гэлгэр мөсөн дээр яа дугуугаа яаж тогтоогод байна аа? Ямар гадар хэрэглээд байна. За энэ бол энэ хатаастай гадар үүдэг бас өвлийн хатаастай гадар. За энэ юу хатаас гүчсэн цас мөсөн дээр бас ер нь бол энэ барьцлах чадвар нэлээд өндөр тийм ирзэн өвлийн ирзэн гадар байгаа. За дээр нь энийг хатаастай болгочихор энэ мөсөн дээр ингээ алтрахгүй байгаа даа. За энэ та нар одоо яг энэ дугуй яг мөсөн дээр явж явах үеийн чимээгийн сонсороо энэ их тийм дуушуу ихтэй тийм гадар байгаа. За энэ хатаастай гадрыг болохоор одоо цасны мөсний гэсэн тийм хоёр төрөл туваадаг. За цасны гадар нь болохоор одоо тийм мүлгэрдүү байдаг бол мөсний одоо хадаастай гадар нь болохоор мөсний хадааснууд нь хурц ирмэгтэй, хурц үзүүртэй тийм гадар хэрэглэдэг шүү. Тэгээд энэ гадрыг бол бас Монголоос олж авахд бас хэцүү. Нөгөө интернетээр ингээд захиалаад авчихад бол боломжийн тийм байгаа. За ямар вэ? За яст янц. Янц нь боос. Гайхалтай. Энийг л их гайхалтай гэх юм бол өөр юу гайхалтай гэх вэ? Үнэхээр янц минь би ч одоо ганц дугуй ун сур үзээгүй хүн одоо ингээд далаа дээр ямар ч юмсэн хангалттай л явж байгаа шиг байна. Аа за баярлалаа. Монтог явчихна. Тэ бас дингээс хамарч байгаа юм тий. Өөр юм жив. Би ч одоо ерэн дэлгэрэн. За хоёр дахь өдөр бид нар Модонхүү арлаас Жанхай хүртэл нийтдээ
55 км замыг туулсан. За энэ 55 км маань бол нэгэн тийм хүнд хэцүү өдр байсан. Нэгэн салхитай, яг цээжнээс өмнөөс түлхсэн салхитай, хүүтэн тийм өдр таарсан. Тэгээд яг аялагчт маань бол аяллахаа замыг амжилттай дуусгасан. Гэхдээ яг ялангуяа одоо модонхүү арлын ойролцоо одоо тийм нөгөө дэржинүүр нутгийнхны ярдгаар хорцсон гэдэг одоо долгиолсон мөс гэж хэлэх юм уу? Тийм мөсүүд их үүсдэг. За энэ яг тэр модонхүү арлын одоо тэр хавар энэ хөвсгөл нуурын хамгийн гүнзгий хэсэг нь байдаг. Тэгээд энэ яг нуур хүлдэх үед тэгээд ингээд яаж хүлдэнэ хинт. Тэгш бус хүлддэг. Тэгээд явхад айгууд төвхтэй болчдаг. Тэгээд яг тэр хэсэг зам туулахад бол нэлээ хүндрэлтэй байлаа. За баастер ирлээ. Өнөөдөр аял дуусчихлаа. Хөвсгөл сар. Хац. 3 4 6. Эй. 2 3 4 6. Аа за 2 3 4 6. Энэ хэдэн ойрно? Аа за за за. За хөвсгөл нуурын жанхаа гэдэг газар хөвсгөл сор гэдэг жуулчны баазад амарсан багаа. Тэгээд хөвсгөл сор жуулчны баазаас одоо хүмүүсний баяр болж байгаа хатгад хүртэл бол нэг 15 км газрын сүүлийн өдөр туулсан байгаа. За энэ өдөр бол 15 км зам учраас нэлээд тийм баяр ёслолын байдалтайгаар хүмүүсний баярт очсон. Тэгээд хүмүүсний баярын хувьд бол яг сүүлийн одоо 20 гаруй жил зохион байгуулагдж байгаа Монголын одоо өвлийн аял жуулчлалын хамгийн том ивэнтүүдийн нэг. За ер нь бол яг хүмүүсний баярыг сүүлийн жилүүдэд маш олон хүмүүс зорж очдог болсон. Мөн тэр чинээгээр одоо орон нутгад тийм орлого бий болгодог тийм баяр болсон байгаа. За ер нь орон нутгийн баяр байсан. За маш олон хүмүүс одоо үндэсний нөгөө хувц хундраа өмсөод очдог болсон болохоор нэлээд тийм үндэсний онцлогийг харуулсан нэж уулчд эдгээр ирэхэд бол тийм нэлээд сонирхолтой. За энэ үеэр бол бас морин чарганы уралдаан, тишүүрийн тэмцээ, за мөсөн сурын харваа, за мөсөн шагаан харваа гэд олон төрлийн уралдаан тэмцээнүүдийг зохион байгуулдаг болсон юм байлээ. За энэ жилийн гол онцлог нь бол өмнө жилүүдэд болохоор хөвсгөл нуурынхаа мандал дээр машин тэргээ парклаа зогсоогоод байдаг байсан. За энэ жилээс бол бас нуурын одоо экологийн орчныг бохирдуулахгүй байх үдэс нуурын мандал дээр бол машин зогсоохын хоригдлоод нуурын иргэдээр зогсоодог болсон. За миний хувьд бол энэ жилийн мөсний баяр бол харьцангуй тийм зохион байгуул сайтай баяр болсон гэж харж байгаа. Дугуй аялал маань өөр уралдаан биш учраас бас аялагчдынхаа тав тухыг ангах үүднээс ингээд дунд нь цайны завсарлага, за өдрийн хоол гэд өгдөг. За ер нь бол өвлийн үйлдрэлд аялж яхад хүн бол маш их тийм чиг их одоо чиг гэх юм усны дутагдал нэлээд тийм орж явдаг. Тийм учраас богинохон зай зогсоод одоо 20 25 км тутамд ингээд халуун цай, халуун ус өхөн одоо аялагчдад нэлээд таатай байдаг. Энэ алдсан эрч хүчээр нөхөхт нь хэрэгтэй гэдэг учраас бид нэр ийм завсарлагануудыг аяллах явцад оруулж өгсөн байт юм аа. За ингээд бидэнтэй цуг аялсанд ингээд баярлаа. За манай аяллыг одоо Facebook дээр Монгол аялагч клуб гэдэг пэйж байдаг. За тэр пэйжнээс манай аяллалуудын тухай мэдээллийг аваад бидэнтэй цуг аялахыг үрья. Та бүхэнд баярлаа бидэнтэй цуг аялсанд.